Амар мэндүү. Хоёр мянган 8 он манайх яг энэ модон байшинд амьдарч би нацаг зуржийн номын санда компьютерийн мэрэгжилд нэр ажиллаж ааваас үлдсэн нэг тугалтай үнэгээ хариулсан манай үр хүүхдүүд эхнэр маань энгийн жирийн амьдралыг л бид нар өнгөрүүлж байсан. Нацаг зуржийн номын санд ажиллаж байхад 2008 оны 7 сарын 8-ны өдөр дүү маань над руу уцтаж ахаа Улаанбаатар хотод гэрт очиж гэр хорооллын амьдралыг үзүүлэх үзэх юм хүсэлтэй нэг Америк залуу байна. Энэ залууг та гэртээ оч чадах уу хүн асууж байна гэж хэлэхдээ би юу ч гэсэн тэр залууг манай ажил дээр явуулчаа би уузаад үзье гэж хэлжсэн. Энэ өдөр Эндрю Жүткинс миний гэрт ирж надтай уулзсан байгаа. 2008 оны 7 сарын 8-ны энэ өдөр миний амьдралд хувьсгал хийсэн өдөр гэж би хэлмээр байна. Яагаад ч би тэр гэр хорооллыг үзье гэдэг тэр залуугийн хүсэлтийг биелүүлэхийн тулд надад ийм шийдвэр гарах хэрэгтэй байсан. Ингээд би Америк залууг ажил дээрээ ирэхэд манай номын сан дээр ямар ажил өрнөж байгааг сайхан танилцуулаад чи яагаад ингэж аялж явж байгаа юм бэ гэдгийг нь асуусан. Дээр нь би чи яаж энэ номын сангийн уншигч эмэгтэйг мэддгийм бэ? Ундраа гэдэг энэ бүсгүйг чи яаж мэдсэн бэ гэж асуухад Эндрю би Couchsurfing гэдэг вебээр энэ эмэгтэйг мэдсэн гэж хэлсэн байгаа. Ингээд энэ үг тэр вебсайтын хаяг би 5 минутын дотор тэр вебийг орж үзэж нээж үзээд аялагчдыг орон нутгийн иргэдтэй холбогдох гэдэг тэр өрөө үгийг нь хараад шууд зүрхэнд хүрсэн. Энэ яг миний хүсчээсэн зүйл байна. Учир нь Эндрю бол аялагч, би бол орон нутгийн иргэн. Бид хоёрыг хооронд нь холбож өгдөг ямар ч үн төлбөргүй мөн би гадаад аялагчаа тэр орон нутгийн иргэний гэрт очиж болох юм байна гэдэг бодол шууд л орж ирээд би номын сангийн компьютерийн инженер гэдэг мэрэгжил маань надад ингэж одоо шууд тус үргэсэн Эндрю гэсэн залуутай уулзах боломжийг олгосон байна. Ингээд би Эндрю гэртээ хаачихад миний жоохон хүүхдүүд бишүүрхэж тэр юмны хараар орж нуугдж байсан бол Эндрю тэрүүхэн хорон цүнхнээс жимсний амттай эрзэний жихэр гаргаж өгснөөр энэ гэр бүлийн уур амтгал дотор гадаад хүн ямар их сайхан баяр хөөргийг авчирж болдгийг би мэдэрсэн байгаа. Хэдийгээр тухайн үед туг тасарсан яагаад гэвэл маш одоо хүчтэй бороо хотод орсон. Би яг хөвтэй үн хур борооноор гэдэг үгийг Эндрюд хэлжээсэн. Ингээд Эндрю манай гэрт шагаагаар яаж тоглодгийг заалгаж хүүхдүүд маань шагаа таалцах гэдэг энэ тоглоомыг Эндрюд бараг зааж өгч ингээд баяр хөөр үүсчээсэн юм аа. За ингээд би Эндрю гэдэг залуугийн дараа манай гэрт ирсэн дөрөвдөг зочид Францын залуучууд миний амьдралын дараагийн нэг шийдвэрийг гаргах гэж тусалсан. Энэ залуучууд Улаан Франц Монгол хүмүүсийн хамтарсан хос айс гэдэг нэртэй ийм хамтарсан урлагийн тоглолтыг хөгжмийн наадмыг хийхээр Монголд сайн дурын ажилд ингээд туслахаар ирсэн залуучууд байсан. Тэгээ би эднэртээ хөвч өрчөөд нэг зүйлийг мэдэж авсан. Тэр нь бол энэ Франц залуучууд өөртөө Монгол гэрийг ил цагтны зурган дээрээс харж гоот хийсэн байсан. Ингээд бид нар Монголд барьсан өөртөө хийсэн гэрт амьдрдаг гэж хэлэхээр надад нэг бодол төрсөн. Би яг ирсэн гадаад хүмүүстэй Монгол ахыгаа таниулж чадах уу? Би ер нь яг Монгол ахыг амьдралаараа амьдрч байна уу гэж. Ингээд бид нарт ямар шийдвэр гарсан бол за харъя. Энэ бол бид нар гэрт амьдрах ёстой гэдэг шийдвэр. Бид нар модон байшингаас 2 сарын дараа дүүрээ бэлдээд гадаад хүмүүстэйгээ хамтарч гэрийн бүрийг бэлдэж ингээд Монгол гэрээ барьсан. Энэ барих ажилд маань үртэл миний дүүгээс гадна манай дайн залуучууд, дайн улсаас ирсэн залуучууд тусалсан байгаа. За Монгол гэр гэртэй холбоотой энэ мэдээлэл бол дэлхийд даяар түгсэн байдаг. Монголчууд ийм сууцанд амьдардаг юм байна. Энэ бол одоо нэг л өдрийн дотор буулгаад барьчихдаг гэдэг нь үнэхээр гайхалтай байдаг шүү. За бидэнд ирж байгаа манайд холбоо хэрж ирж байгаа олон залуучууд донд морин хуур хөгжмийг сурхаа ирсэн нэг залуу бий. Энэ бол Англи улсаас ирсэн кит.
Кит бол өөрөө хөгжимчин залуу. Ахトゥ нэр хамтаараа юм хөгжмийн хамтлагтай. Тэгээд л Кристмасын баярын үеэр манай Монголын нөгөө хөшигдөн гэдэг хамтлагийн тоглолтыг онлайнаас үзээд тэр хүмүүсийн зүрх сэтгэлд Монголд очиж морин хурын сурыг хөгжмийн сонсыг гэдэг юм хүсэл төрж дүүгээ явуулсан байдаг. Крисийн хүсэл мөрөөдөл биелсэн. Энэ залуу манай бүтээлч урланд морин хурыг сурж нутаг утсан байгаа. Бүр биднэрт талархлаа илэрхийлж Чингис хаан дүүрийг шарав үгдэг алдарч хөгжмийн зохиолчийн энэ дүүрийг хамтаа үзэх эрхийг бидэнд бэлгэж ингээд бид нар Монголын түүхээр нэгэн өдөр хамтдаа аялсан юм аа. Би энэ болгонд үнэхээр их баяртай байдаг. Энэ бол би гадаад хүмүүсийг гэртээ ирүүлэх энэ процесс маань дуусахгүй юм байна гэдэгт одоо баг хүржсэн байгаа. За мөн интернетээр харилцаж хүмүүстэй ингэж хүмүүсийг гэртээ ирүүлэх нь олон вебсайт байдаг юм байна гэдгийг бид нар мэдж авсан. Ягаад гэвэл ингэ хүн болгонтэй сэтгэл гарган ярихад хүн болгон мэддэг зүйлээ бид нар тэлж ганцхан веб байдгүй юм байна. 4-5 вебийг бид нар зэрэг хэргэлдэг болсон. Ингээд ундаг дугуйтай дэлхийгээр аялж байгаа залуучууд гэчихээ. Учир нь тэднээс дөнгөж 50 гарсан настай хүмүүс. Ингээд Франц хүмүүс 12 жилийн төлөлгөө гаргаж 4-р жил дээр манай гэрт ирэхэд нь бид нар бас нэгэн бодол төрсөн. Яагаад бид нар аялахгүй байгаа юм бэ гэж. Гэргийн 40 насныхаа ойг тохиолдуулж Оросын холбооны улсын Новосибирск хот руу 20 гаруй хоногийн юм аялал хийж ирсэн байгаа. Энэ бол ягаад 40 нас хүртлэе аялаагүйхэн одоо нууцыг тайлсан ийм сайхан тохиолдол болсон байгаа. Бид нар аялалтаа Монгол уламжил ахуйга хэрэгэлдэг учраас аялаа шахаатын үргэвч гэж нэрлсэн байдаг. Ингээ хоёр удаа аялчихад байгаа. За маш олон дэлхийн хүмүүс манай гэрт ирэхийн энэ дайлимд бид нар тэр хүмүүстэй ярилцаж эхэлсэн байгаа. Ярилцсанаа бичлэг болгож эхэлсэн. Ярилцдаг байгаад бичлэг болгоод энийгээ би Mongolia Friend гэдэг нэртэй юм цуурд бичлэг болгож интернет дээр тавьдаг болсон. Энэ Сингапур усаас ирсэн залуучууд надад юу гэж хэлсэн гэж миний нэг ийм асуултанд хариулсан. Таны орон яаж ийм хөгжилтэй байдг юм бэ? Хөгжилд хүрч чадсан гэж асуусан. Тэгэнгээ би та нарт тамиг татгуу гэж асуусан. Тэгтэл энэ залуучууд бид нар тэгжиг ажиллахын тулд тамиг татах цаг байхгүй. Үүнээс гадна тамиг хөл өөрөө маш их үнээс мөнгийг мэддэхгүйгээр зарцуулдаг ийм зан чанар, дадал хэвшил. Бид нар байхгүй. Манай аа өвөөнөс тамиг татдаггүй гэж хэлсэн шүү. Монгол оронд жилийн 4 өдрөлд аялж уулчил байж болно. Хаа тропикийн халуун дулаан орны бүсэд амьдардаг энэ Америк залуучууд Монголын өвлийн тэр жаврыг мэдрэх гэж ирсэн байгаа. Энэ хүмүүст би өвөл ирсэнд нь баяр хүргэнгээ шагаа гэдэг зүйл юу юм бэ? Яаж тоглодгийг манай хоол ямар амттай байна гэж асуухад сайн байна, онц байна. Та бүхэн бол дэлхийн хүмүүсээс илүү аз жаргалтай амьдрах нөхцөл нь бүрдсэн ард хүн байна. Та нарт жилийн 4 өдрөл нь тэр шин соргог махан бүх юм байна гэж хэлсэн шүү залуучуудаа. Үнийг хамгаалаарай гэсэн. Уругвай улсын 8 хүн морин тайртай юм байна. Тэднээс Монголд морин аялал хийх гэж ирээд нэг бүсгүй энд үлдээд бүр Монгол айлтай танилцъя гэж үлдэж манайд ирсэн байгаа. Би Уругвай улсын зочин Макаренада яагаад тэмэрсэн гэхээр тэр бүсгүй нэгэн түүхийг хэлж өгсөн. Одоогоос нэг 10 хүрэхгүй жилийн өмнө Уругвай гэдэг Америк ТВ-ийн энэ улсад уул уурхайн компани эсрэг, Английн компани эсрэг бүгдээрээ Араатерийн эсрэг гараасаа хөтлөн хүнэн гинж болж зогсё гэдэг хөдөлгөөн өрнөж тэр улсын ард түмэн тэгж зогсож чадсан. Ингээд энэ улс өөрийн унган байгаль тэр адууга авч үлдсэн. Учир нь тэр Уругвай улсын энэ бүсгүүчүүд адууд маш их хайртай юм байлээ. Энэ нутагт яг манай Монгол адуу шиг ийм одоо байгалаараа байгаа адуу байгаа юм байлээ шүү. Далайн иргэдэгүүр давчгаан адуун сүрэг. Өнгөрсөн 10 жилд, 11 жилд манайд 60 улсаас 1000 гаруй хүн ирсэн байгаа. 1000 гаруй айлчин найзууд маань ирсэн байгаа.
Би ягаад ч насан туршдаа миний хийх ажил бол би гэртээ гадаад хүмүүсийг ирүүлэх гэж шийдсэн шүү залуучуудаа. Түүхэн ажилч улсчлын үлгийн нутаг хан хэнтийн нутгийн хоймроос та бүхнээс асуух зүйл алга, харин хэлэх ёроол байна. Гадаад хүмүүсийг эх орондоо ирэхт нь Монгол ахуй соёлоо дэлгэн таниулж чадах чадварыг эзэмшиж байгаагаараа байгаарэ гэж хүсэж байна. Баярлалаа.